За, сайн бацгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Бамбар дэлгүүрийн менежер Болор Шишг байна. Манай дэлгүүр нь 0-оос 6 настай хүүхдийн хувцас бүтээгдэхүүнийг худалдаалагддаг бөгөөд яраа хүүхдийн хувцас маань болохоор 100% хөвөн даван материалаар хийгдсэн, хулс модны хөвөнгөөс гаргаж авсан, 100% байгалийн гаралтай, хүүхдийн бид харшил өгөхгүй, маш сайн чанарын материалаар хийгддэг гэдгээрээ давуу талтай байгаа. Бамбар хүүхдийн дэлгүүр маань өмнө нь бас Good Neighbors Mongolia олон улсын төрийн бус байгууллагатайгаа хамтран ажиллан бас гутал хувцснууд танилцуулж байсан. Энэ удаа болохоор дулаахан хөл аяндаа бас нэгдэж ажилласан. Өөрийн дэлгүүрт худалдаалагдж буй гутлнуудаасаа хүүхдийн өвлийг дулаахан даваарай гэд бяцхан дүүнүүдэд хандуулсан байгаа. Энэхүү хандвын аян маань болохоор яг зорилтод бүлгийн хүүхдүүд очдог тул та бүхэн маань ч гэсэн нэг дээрээ манай дэлгүүр ч гэсэн үргэлж ингэж хандив өгөн хамтардагтаа үргэлж баяртай байдаг. Мөн та бүхнийг ч гэсэн нэгдээсэй гэж хүсэж байна. Good change for the Mongolia.